Дархуул аймгийн сонгуулийн хорооноос өнөөдөр Дархан сумын 31 хэсгийн хороодын төлөөлөл болсон 90 орчим албан хаагчдыг хамруулсан сургалтыг зохион явууллаа. Энэхүү сургалтаар улсын хурлын сонгуультай холбоотой хуулийг хэрэгжүүлэхэд гарах асуудлыг хэрхэн зохицуулах, шинжлэгдэн гарсан дөрвөн журмыг танилцуулсан юм а. Сургалт 3 хоног сумдуудад үргэлжлэн явагдана. За нөгөө төрөөс эхлээд дөрөвт 5 дахь өдрүүдэд сумдаар бид тамийн сургалтыг зохион байгуулна. Газар дээр нь очиж зохион байгуулах юм байна. За энэ нь болохоор одоо сонгуулийн хууль, улсын хурлын сонгуулийн хууль шинжилж батлагдсан. Энийг хэрэгжүүлэхтэй холбоотой одоо дүрм журмууд нь бүгд батлагдаад за тохимол болоод ингээд бидний хүргэж ирсэн. Энийг одоо сумдын болон хэсгийн ороодын одоо гишүүдтэй хүргэж байгаа. За энэтэй холбоотой яг тухайн хэсэг, тухайн одоо сумын сонгуулийн хамтар ямар асуудлууд үүсвүүгээд тэрнтэй холбоотой одоо дүрм журмуудыг төвөрлөж аваад ингээд бид энэ сургалтыг зохион байгуулж байна.